За юу яцхан бүгдээрээ улаан геймер тавтай морил. Өнөөдөр Minecraft Forever-ийн эпизод 12-ыг хэлбэл эхлэх гэж байна. Тэгээд шууд бичлэг рүүгээ орцгоё. За та нар маань харж байгаах. Би байшингаа бүр улам гоё болгоцсон байгаа. Доторх гэрэлтүүлгийн асуудал энэ ч юм усан сан хийцэн. Доороо юм гэрэлтэй. За ийм сайхан усан сантай болсон байгаа. За тэгээ энэ ч бутнуудынхаа доор ингээд гэрэл хийцэн. Ингээд энэ тойроод гэрэлтэй битүү буттай. За тэгээд эндээсээ ингээд явган үний замтай. Одоо би энэ заснуудыг бүр улам л арилгахыг хичээж байгаа. Гэрлээ байрлуулад явган үний замаа бэлдээд нөгөө нэг уулын дотор байсан юм аа би ингээд онгоолгоо хийцэн. Энэ нэрээ дээр юм байна гэд. Тэгээ энэ ч манай цэнхэр торч маань байна. Цэхэр торч маань гэтээ нөгөө нэг шар торч байгаа бодвол гэрэлтүүлэх нь арай муу юм бэлээ. За энэ ингээд энэ чинь бол өөрчлөгдсөн юм байхгүй. Дотор нь бол өөрчлөгдсөн юм байхгүй хивээр байгаа. Ийшээ манай чи өгч штэ яна. Төмөр. Миний айрон голем бод цөөрцөн бэлээ зэлэг. Нэг нь өгцөн багш гэсэн. Дахиад хийнд хэдүүлээ. За чи минь ингээд дахиад ингээд урт удаан амьдраарэ. За нөгөө нэг засаг хүмүүс нөгөө нэг юм цамхаг хийгээд өччих эсвэл хашаанд оруулчих маруулчих гэдээсэн. Хэрвээ хашаанд оруулчих юм бол нөгөө засаг хүмүүс маань зомби руу харавжгаад айрон големиг ондгороо онно. Тэнгүүд айрон голем маань нөгөө нэг мобуд руу биш засаг хүн лөө явах га салглаа. Тэгээд нөгөөдөл руугаа цохих гээд хүрхгүй тэгээд мобуддаа задуулаад скелетондоо харуулаад тгсээр хагаад өгчин амар хэрэггүй юм болох гээд байна. Тэгэхээр засаг хүн бол ерөөсөл дими юм бэлээ. Тэгээ болсон байгаа. За энэ фарма хийдүүлээ янзлал. Энд чэнэ ингээд явган үний зам засаад ингээд гэрэл тавьсан боловч цас нь хайлахгүй байгаа. Нөгөө талд хийсэн шиг юм газартаа ингээд нөгөө нэг glowstone хийчихвэл их зүгээр юм бэлээ. За ингээд ийшээ цамхаглууга гардаг юм шаттайгаа байж байгаа. Энд чэ болохоор ингээд nether portal маань ингээд ийм гоё ингээд байж байна. За өөрчн одоо нэмсэн зүйл юу вэ? Хаалга нэмсэн байгаа энэ дээ. Гэхдээ би яванда гоё том автомат хаалгатай болно. Энэ маань зүгээр нэг юм байгаа. За. Байшин дотор орж үзье хэдүүлээ. За энэ маань ингээд амардаг. Одоо тий. Салхилж суудаг гоё юм. Талбай байна. За байшин л угаа. Дээрээ. За ингээ гэрэлтүүлэх асуудлыг иймэрхүү маягаар л шийдсэн байгаа да. Ийм боллоо. Энийг би одоо юу болгомоор вэ? Кварц болгомоор вэ? За ингээд хоёр давхар руу гардаг шат маань ингээд ийм гоё дизайнтай. Энд ч нэм гэрэлтүүлэхтэй, энд ч нэм гэрэлтүүлэхтэй. Торч морч ерөөсө заахгүйгээр шийдсэн байгаа. Энд ч нэг ингэдэг юм бас гэрэл хийцэн. Эндээсээ ингэдэг энэ террас руу гардаг. Дээвэр дээр нэг худалдаач ирсэн дуурайх. За тэгээд энд ч нэг юм усан одоо аквариумтай. Одоо энд ч нэг загас хийх боломжтой. Гэтэ надаа загас байх болохоор болохгүй байна. За энэ гэрэлтүүлэхийг бас их гоёор шийдсэн байгаа. За энд ч ингэдэг агаар дээр ингэдэг ич хэдийн торч дэлгүү ингээ байж. Энэ одоо яах гээд байгаа юм бэ? Дээр одоо. За энэ том бүрөнийхөө гэрэлтүүлгийг би яаж хийцнэ харуулъя. Нарны зай хураагаар тавьцсан. Энэ маань ингээд өдөржингөө нарны зай хурааж агаад шүн олонгууд автоматар гэрлүүдээ асаачдаг. Өдрийн цагаар хамтралтай байдаг юм байна. За энэ худалдаач нь одоо юу вэ? За чамд хэрэгтэй юм алга. Яа. Зэлэг нутчих яах гэтнэ. За энэ гэрэлтүүлэг маань тэгээд бас редстоноор ажиллаж байгаа. Та би юу нэг унтъя. Айрын гөлөм нисэрээ. Оо гэрийн өвдөнд энэ байх юм аа. Олдо па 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 май. Май. Оо хоёр цогч байна. Сайн байна. Тулаа. Энэ тулааг би үржүүлч мэрэх юм ямар хэцүү бай. Шанд дотороо чич. За одоо хонод минь сайхан чөлөөтэй одоо явж болно.
гадаа бол ямар ч тийм аюулт зүйл байхгүй. За хэдүүлээ одоо байшин луга нүүж орж ирнэ гэж нэг том ажил байна. За энэ худалдаа чи ингэж хагаад өөр алга болчих вий дээ. За энэ их ингээд сайхан байшинтай болсон гэж би өөрийгөө бодоод байгаа штэ. Энэ өрөөнийхөө шалыг би тэгж байгаа кварц алхана. Энэ шалыг чисэн кварц алхана. Миний кварц хүрээгүй юм л та. Хэдүүлээ нэтэр орохоор гоё кварцтай болно. За, тэгэнгүүтлээ. Одоо хэдүүлээ энэ модоро гоё юм хийнэ. За, ингэж байвал яаж вэ? Энэ шал илүү болчлоо тий. Энэ шал илүү болчлоо. За энд дээр хэдүүлээ нэг сайхан 100 хийж тавина. Гэртээ байгаа 100 хаяр нь авчид үү. Смокер. Боловсруулаагүй мод бидэнд хэрэгтэй юм байна. Үнсия. Хэдүүлээ бүр фармнуудынхаа өвчин дутагдах гажигдах зүйл юу ч хөө сайхан. Аз жаргалтай амьдарч байна. За, одоо энэ ч нэ смокери. Смокер. За, ингээд нийтдээ 3 смокертэй болчихлоо. Аа, энэ ч чи юмнууд байгаа л юу юм. Байхгүй мэн тий. За, эднэрийг авчий. За, хэдүүлээ гэрлүүгээ сайхан нүүнэ. Скелетон байхгүй сте. Сайхан цэвэрхэн байна уу? За. Смокер. Смокер. Энэ бол ерөөхдөө галтгооны хэсэг, ихгүй юу? За, энд ингээ 2 хоол хүнсний нөөц. За, дахиад 2 байрал энд чи. За, ийшээ хэдүүлээ хоол хүнснийх аймуудыг хадгална гэсэн үг. За, энд ч нэ хэдүүлээ нүүрс дүүргээ тавьчи. За. За, зин тек шиг хэсгийг л яаж янцлах вэ? За, энэ заавал ингэж юм. Наагура юм, заваа юм байхаа албатай ч юм уу ч юм биш. Гэнт турх өрчл. За, ийм 2 смокер хангалттай өстэй. За. Окей, эндээс юм аваад явчихна. За, өөр. За, ингээ 3 last зоох. Гэрлээ минь дэ тагалчихгүйхан шиг л хөвтэйхэн л тавих гад байна л да. Би slab. Давгүй шүү. За, энэ чи одоо нэг бас те юм хийдэг газар байна. Нэг юм цуухай байл зүгээр бах. Энэ чэнээс чэстэ гаргаж ирээд энэ юм хийгээд. За, ингэ байж эхэлтий. Өөрхий зайлвал. За, энийг батлаа юм авъя. Эндээс энд байх ямар ч хэрэг. Энд байл болж байна. За. За, ийшээ хэдүүлээ тэгэл хоол хүнсний хайнуудыг бүгдийг хийн. Байзараа хөй. Та нар арай subscribe дарж амжаагүй юм шүү дээ. Тэгвэл яг одоо дараарай. Мөн дээрэс нь хажуутлынх нь хонхны зурагтай төвчлөр дээр дарснаар миний цоошин орж байгаа бичлэгүүдийг цаг алдалгүй notification авч үзэх болно. Би энийг яагаад хэлж байна вэ гэхээр бүр сарын өмнөх миний бичлэгэн дээр дараагийн бичлэгээ хурдан оруулач гэсэн коммент орж ирсэн. Тийм учраас та нараа subscribe товчны хажууд байгаа хонхон дээр дарах юм бол миний шинээр орсон бичлгүүдийг цаг алдалгүй тэр дор нь мэдэгдэл авч үзэх болно. За, тэгээд та нарынхаа санал хүсэлтийн дагуу cobblestone farm яаж хийхийг зааж өгье. За, тэгэхээр бид нэр эхний ээлжинд 2 chest-тэй байрлуулчихна. За, тэндээсээ chest рүүгээ орсон 4 hopper хошоо урташаа.
ингээ хоппер хоппер луга ингэж явсан үгүйгэн сайн шалгаарай. За тэгэнгүүтлээ хэдүүлээ хоппер цоруулаад oh my god бороо ордог боё юм аа. За тэгэнгүүтлээ хамгийн хойдлын ингээ шил болгоод энэ дотор юу болж байгааг харахын тулд шилтэй байх нь байвал хэцүүгээр тэгэнгүүтлээ энэ дээрээ cobblestone тавиад за энийга ингээд тэгэнгүүтлээ төгсгөлөөсөө аль нэг талын за ерөнхийдөө энэ баруун талын төгсгөлөөсөө хоёр дахь блокийг эвдлээд оронд нь observer тавина. Мэдэрдэг нүрийн цааш нь харуулаад гэсэн үг. Улаан төвчлөр нь нааша харцсан байх хэвээр. Тэгэнгүүтлээ энийгаа мөн адил тахиж хүрээлээд за энэ шилээ бол одоо ингээд таглачих болно. Зөвхөн яг нөгөөний бид нэр ухах хэсгээ ингээд харах гээд байгаа шүү. Нөгөө талаас нь бас ингээд бөглөрцөн байна уу яатсан байна гэдгийг те. Олынхоо хэсгийг мөн адил cobblestone-оор дүрхчихнэ. За ингээд 3 давхар ийм боллоо. Тэгэнгүүтлээ хэдүүлээ одоо энийгаа өргөсгөн. Яаж өргөсгөх вэ гэхлээр ингээд 3-ыг тавьчлаа. Хамгийн хойдлын төгсгөлийн хэсэг дээр нь шүү дээ. Яг шилтэй хэсгээ давхарлаад таглачлаа гэсэн үг. Тэгэнгүүтлээ ингэж тойруулаад окей. За ийм боллоо. Энийгаа дахиад нэг давхарлаа. Я нэг юм одоо юу ч юм дээ нэг юм болчлоо. Шилнийхаа харалдаа хамгийн хойд яг голт нь дээшээ хоёр өндөрлөөд хоёр өндөрлснөөс нааша дөрвөн блок явуулчихна. Тэнгүүтлээ энэ дээрээ хэдүүлээ пистно байрлуулчихъя. Пистн маань ингэж доош харсан байх хэвээр. Энд ч байгаа блокуудыг доош шахаж өгөх үүрэгтэй гэсэн үг. За тэгээд голын хэсгээ хэдүүлээ cobblestone-оор дүүргээд өгчих хэрэгтэй. Окей. За голын хэсгээ cobblestone-оор дүүргээд нэг иймэрхүү болчлоо. Одоо тэгэнгүүтлээ энэ chest-ныхаа баруун талд байгаа хэсгийг энэ нүхийг stone-оор. Одоо энэ cobblestone, жирийн stone, cobblestone, жирийн stone хоёрыг ялах гэдэг шүү дээ. Харагдах байдлаар нь. За энд ингээд доошоо нэг гүнзгий. Энд ингээд доошоо хоёр гүнзгийтэй юм нүх үсчлээ. Хоёр гүнзгийтэй нүхээ дахиж нэг ингэж өндөрлж хүрээлээд за нэг юм боллоо тийм үү. Одоо бидэнд юу хэрэгтэй вэ гэхээр хувинтай лава, хувинтай ус. Манайхан би өөр цоошин world нэгэд тэрэн дээр creative mod ашиглан энийг та нарт зүгээр яаж барихыг харуулж байгаа шүү. Би өөрийнхөө ертөнцийн дээр creative mod ашиглаагүй байна. За тэгээд доошоо 3 блок гүнзгий нүхтэй хэсэг дээр хэдүүлээ. Яг пистонтайгаа чицугаар усаа тавьж өгнө. Ингээд. За тэгээд энийгээ хийдүүлээ. Шилээр ингээд таглалчул хэлээ. Цэвэрхэн харагдана. За одоо ич яах вэ гэхээр лавагаа тавина. Лавагаа тавихдаа голын хоёр блок байгаач энэ хоёр дээр ингэж тавина. Хоёр тал руугаа урссан байдалтайгаар. За тэгэнгүүтлээ энийгээ шилээр ингээд таглаа. За хэдүүлээ энд шал илүү шил тавьсан юм. Одоо redstone-ийн холболтыг хийх хэрэгтэй. Тэгэхээр яахав гэхээр бидэнд нэг canop хэрэгтэй. Энэ canop маань ямар үрэхтэй вэ гэхээр хэрвээ piston маань ямар нэг байдлаар гацаад тэ доошо түлхэлт мүлхэлт өөхгүй үед бид нэр одоо заавал энийгээ эвдлж эвдлээд дахиж барих шаардлагагүйгээр энэ canop-а дараал бүх юма reset хийчих болно. За эндээсээ ингээд redstone явууллаа. Ише бола. За тэгэхээр энд блок тавих шаардлагатай болж байна. Ингиж тавилаа. За. Ише бола. Ише бола. Ингээд. За. Эндээсээ хөдөлөө. Ингиж нааш нь буулгаад. Ише газар буулгаад, обсервероо таглаад ингээд тавьчихна. Тэнгүүтлээ репитер гэж юм бидэнд хэрэгтэй. Ажиллагааг ямар нэг доголдолгүйгээр ажиллуулна гэсэн үг. Репитерэ ингэж байрлуулад за ингээд үндсэндээ ерөөхдөө болчихж байна гэсэн үг. За одоо энийгээ илүү хэдүүлээ гоё үзмжтэй байлгах те ямар ч арга ашиглаж болно шүү дээ. Өөр чулуу мөлөө гар чулуу блок тоосмоос гарч юм уу те
яаж ч гоё хийж болно, эсвэл гоё модоор хүрээлсэн ч болно. Лаватай эсхийг бол модоор хүрээлж болохгүй. Энэ эсхийг бол ер нь ингэсэн дээр л дээ. Яагаад тэгэхээр бидэнд нөгөө нэг энийгээ ухчихтаа дээдлийнхаа ямийг ухчиж магадгүй хамгаалах үднэс. Яг энэ chest-ын дээр тул зогсоод ухаж үзье. За ингээд шууд ямархуу механизмаар ажиллаж байна гэхээр энэ голын cobblestone-ыг ухангууд observer маань ажиллаад ямар нэг сигнал хүлээж аваад тэнгуүтлээ сигнал нь ингэж redstone-оор дамжаад piston төрж байгаа. Piston энд хоосорцсон байна гэсэн мэдээллийг хүлээж авангуудлаа доош нь бүх cobblestone-ыг шахна. Тэнгуүт хоос нь зай гарч ирж байгаа. Тэр зайанд нь ус ороод усын лава цохиод cobblestone болгоод тэгээд бүгэлчж байгаа. Тэнгүүд бүгэлдсэн байх үед нь би энийг ингээд ухангууд шахагдана. Одоо сонсож байна та нар cobblestone үслээ. Ийм байдлаар ингээд cobblestone-ыг фармлдаг юм фарм байна. Одоо ингээд авсан cobblestone-ууд манд бүгдээрээ доошо hopper руу ороод hopper-осоо hopper дамжаад дамжаад chest руугаа орж байгаа. Оо 20 дэгцсэн шүү дээ. Ийм амархан 31 боллоо. За тэгээ нэг ийм сайхан фарм та нартаа зааж өглөө. Тэгээ би айлуулах Minecraft-ийн цувралыг та нартаа хэрэгтэй зүйлсүүдийг зааж өгөх талаас нь илүү тоглоё гэсэн бодолтой байгаа. Тэгээ хамтдаа сайхан гоё гоё юм сураад хөгжөөд энэ тоглоомыг улам тийм про тоглох болохын төлөө хөтөлөө хичээцгээнэ. За тэгээд өөрсдийнхөө адал явдал руу орцгоё. За энэ нэг юм ямтай. Гэвэчик. Тэнгүүтлээ энэ өрөөнд хэдүүлээ ундлахын өрөөгөө тогчуулна. Тогчуулахдаа ороо яаж байрлуулах вэ гэдгээс ахуулаад асуудал зөндөл энэ усны хажууд энд чинь ингэж унтахаар бас жоохон сонирхол юм байна. Аха яах гээд байгаа юм бэ? За хоол хүнсний юмнуудаа хэдүүлээ бүгдийн зөөй. За ингэж юмнуудаа нэг нэгээр нь сайхан зөөндөө. Тэнд өгч байна шүү дээ. Чи гэр мэрлөө орно гэж саналтгүй шүү хөөцөн. За ийшээ. Уснут. За ийшээ төмс. Ногоо. За ийшээ жимс. Тэ? Мхм. Талхыг гээш нь хийдөө. Яагаад байна? Яачваа? Савуулцсан уу? Балаачаа. Тэгэн штий. Хаан савуулч. Эч хавс. Ийм л юм үлдчихтэй өрх. Дилтггүй нэ. Дилтггүй баян гар болчих юм би нэр. Дилтггүй баян болсон байна. Дилтггүй баян болжээ би. За chest-ийг ингээл тавьчихдөө. За ийшээ. Эднэрийг бүгдийг хийгээд, эднэрийг хийгээд. Enchanting book book. Эндрийнүүд. Email. Lapis. За энэ бол барилгын материал шүү дээ яшиг. Энэ ч гэсэн барилгын материал. За энэ яаж болох юм? За ийшээ болохоор дандаа үнэт эдлүүд ээ. За энийг хүрхээнтэй авчид үү энэ ч бас хүрхий. Номин чулуу шүү дээ ер нь бол. Бас л үнэт эрдэнэ шүү дээ. За окей. Төмөр. Төмөр бол үнэтэй цайтай эд шүү. Төмөр бол үнэтэй цайтай эд ээ. Оо эднэрт төмөр хүчээ. Чи минь бүр яг өгч чинь шүү. Хин чамаг юм болгсон. Өөтх нь анаа. Тэр чинь бүр хойлохны олцсон юм шээс тээ. За яг би олныг хийгээд тавьчихын. Тэгээд гой хашаага гэрэлтүүлэх сайтай болох чинь гот. Мус сай мобуд. Миний големнуудыг тэгэхэд зовхоо болно гайг. Тийшээ ороо явцсан юм биш байгаа. Чи гадаа гарч ирмээр ээ.
Энэ дотор одоо чи юу хийх вэ? Эш. Гүйж чи штой. За энэ хэвдэ чи заяа. Окей. Яа, байшин маань сайхан биш шүү. Амар гой тавдахыг мэдэрчээд гой байшин төлцөн чи. За энэ шинэ diamond. Аа, төмөр. Одоо бүгдээрээ юу хэрэгтэй? Хэдүүлэнд нь. Emerald гэж юм хэрэгтэй байна. Emerald гэх зүйл бидэнд маш их хэрэгтэй байна. Өөрхидөө энд нэг crafting table байх хэрэгтэй л хэв та. Аа, gold. Gold мэй чи. Аа, iron. Gold. Энийг буцааж iron болгож болтгүй юм уу? Буулчихлаа шүү дээ та. Яа мэйлээд байгаа. Яа мэйлээд байгаа бэ? За энэ ghast tier гэж нэг сони юм байгаад байгаа маа. За ингээ морины. Ой, үнтэй цэт юм аа хаях гэж байна хөөч. За ингээд. За энд нэг сэлэм бамба. Нумсом. Оя энд үчиг. За ингээ сайхан цэгцрэски. Окей. За энэ chest руу янз бүрийн одоо piston тэ sticky piston зүгээр piston dropper зуух dispenser observer smite ингээл эднэр одоо нэг янз бүрийн нэг хэрэглэгддэг түлсүүдийг хадгалъя. За дараагийн хадгалагдах юм бол чулуу шороо тэ гэх мэт юм. За одоо хэдүүлээ энийг буулгаж зүгээр нэг юм амбар болгоно доо. Ай ай. Сайхан л байшин байсан юм да. За хэдүүлэнгийн сүх дуусчлаа. За хэдүүлээ юу л байна левел байгаа мэт чин дараа буцаагаад левлээ буцааж олж авахд ямар ч асуудалгүй учраас сүхэндээ хэдүүлээ юу ач энчант ич. Төмөр сүхч гэсэн дээр яах вэ? Яат. Лапиз байна, левел байна, бүх юм ямар ч асуудалгүй учраас төлөж жаргана. FNC. Oh my god, okay. FNC дээрээс нь юутай орчих чинь. Silk Touch-т орчих чинь. Хөөе. Хэснэ шидчихдээ. Оо, ёо, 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 ёо. Бурхан минь ээ. Энийн томоодын аваад энэ slab-ийг харна. Тэтчүүл яах юм бол За энэ ч нэг хэдүүл нэг жоохон юм хум хийдэг нэг юм талбайтай. Зя ингээ ерөөхдөө болчихж байгаа юм шүү дээ. За ингээ ерөөхдөө хэдүүлээ ингээд илчлээ доо. Нүгэл орцсон. Эм нота сайхан цэгцэлцэн. Одоо ундлахын өрөөгөө хөдөлгөөний гоё болох хэрэгтэй байна да. Тхийн тулд хөдөлгөөнд материал, лензэрийн материалууд хэрэгтэй. Хонь хэрэгтэй. Ер нь их юм л хэрэгтэй л байна да. Энэ цаснуудыг бүгдээрээ нэх гоё арилгамаар байна. Тхийн тулд бидэнд энэ гэрэл маш хэрэгтэй. Энэ гэрлэрээ газраар л битүү тавьж ижил ер нь хийдөө.
бас арилгаан. Торч зоож болж юм. Тэгтээ торч амар муухай харагдана. Үзэмж талаасаа. Эндөө муухай харагдана. Тэгэхэр тэгмээргүй байна. Бидэнд seed, loan, James. Оо яа. Окей. Төлөө гадагшаа гарнаа. Юуны төлөө гадагшаа гарах вэ гэхээр за би баттериг л авъя. Та хоёр наанаа байж заяа. Баттер маань аваа гайгүй тий. Хэдүүлээ явж хон. Тэгээ чадвал зөгий. Тэгээ дахиа махиа алж ирья. Хэдүүлээ. Тихгүй бол нэг л бишээ. Амьдрал нэг л тийм сонирн байна. Дахиач явахгүй, хонч явахгүй, юу ч явахгүй тий. Хоёрын орон нэг сонир. Энд нэг лөө, энд нэг тул хавь шít. Энийг оруулчих. Шарга. Ойрхон байгаад тий. Аха. Нашио. Нашио. За туулааны фермтэй болох энэ хэдвүлээ. Туулаа өржүүлэх энэ. За уучлаарай хоёроо. Би тоёрт дур гоё хашаа барьж өгье за. За давч. Ёо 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 ёо. Би ч одоо унтаагүй маашин. Барара. Нохо. Тэр скелетоныг бар. Ал. Шатаж өөх, шатаж өөх, шатаж өөх. За энэ хоёр туулаг. Бэр. Охо. Нөгөө туулаа наа нэ. Энд байна. Чи баригд нь штэ ууса. Ашаа. Чи хаашаа цогтах юм? Чамаа цогтах газар байхгүй. Яг гарах гэж ш тогч хэрнэ. Юу вэ? За мэ. Оо, гурлаа алцсан. Хурдан том боллоо чи. Тэнмлээ чи байж. Нэргүй чи байж. Атра яв. Гэдэж үхэж гэж штт. Дахиад туулаа байна. Бор туулаа байна. Өнгийг нь өөрчилж болох юм байна туулаанууд их. Тэнт байна уу да? Нохош штт. Хон өнгө гэсэн чи цас байсан биш зөв гэж. Нууртай болмоор байна. Асуудал их байна аа. Баатра хон байна уу? Чиний хөрхийн нэгэн цагт нэг чон байсан юм да нэг. Та нар одоо би та нарыг бүгдийг алдсан шít. Та нар яагаад буцаад ийм олол олчихв? Би энэ нөхдүүдийг алдчих нөгөө хар бодог өвсөхгүй юу? За энэ хонь олох гэж арай л хол яваад байна. Яах вэ? Тахиа. Тахиа. Дагаё. Тэхээ, дагаё. Хоёр дагаё. Аа. Үндгэлчийн замда. Шээ, би уяагаа авах гэж татчих. Холтолтой чи нанаса. Нөгөө дахиад чи алга болох гэж штий. Хөөй. Дахиад явах хэрэгтэй.
За. Хоёр одоо. Ингээд манад амтэрч байгаа юм да. Хоёр ингээд эндээс хизээч гарч чадахгүй болж байгаа юм да. Наашрт хоёр. За, байгаа модороо хашаа хийчлээ. Энэ хоёр яаж гараа авчваа? Аа? За мэдгүй ямар ч зүйл эхлээд тахианыхаа юу бариадах юм. Холдоотгоч. За за guys, ингээд Minecraft Forever хоо эпизод 12-ыг энэ үргээд дуусгая. Ерөнхийдөө энэ Minecraft Forever гэсэн энэ цуврал маань нилээн урт хугацаанд үргэлжлэх цуврал учраас та нар битгий яараарай. Хэдүүлээ гоё янз бүрийн фарм бариад орчноо айгүй гоё хөгжүүлээд тэгээд тулалдах, байлдах зүйлсүүд маань угаасаа болдгоороо болно. Тийм болохоор төвчээртэй үлээгээрээ манайхаа. Тэгээд бичлэг маань таалагдсан бол лайк дараарай. Мөн subscribe хийж амжиг хүмүүс маань яг одоо subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа дүү баяж та.